Сайн байцгаана уу? Манай групп ингэж шүү дээ. Өнөөдөр би та бүхэнд нэгэн нэтээс сурсан зүйлийн талаар хуваалцах гэсэн юм аа. За энэ дээр болохоор яа гэм бэ гэхээр хэрвээ 18 нас хүрээг бол пицца дансаа идэвхжүүлэхэд хэцүүдэлтэй. Тэгээд заавал том хүний нэр дээр олон улсын карт нээж иж дансаа идэвхжүүлэх хэрэгтэй гэдэг байгаа. Тэгээд ямар ашигтай юм бэ гэхээр одоо дансаа идэвхжүүлснээр ямар нэг гадны сайтуудаас пиццадаа мөнгө хүснээрээ оруулж бас гаргаж болно. За жишээ нь Neobank сайтад мөнгө хийх гэхээр заавал пицца дансаа идэвхжүүлсэн байх хэрэгтэй гэдэг болохоор тэр бүрчлэх хүмүүс мөнгө Neobank руугаа хүснээрээ хийж чаддаг. За би саяхан нэг хитэний өмнө нэтээс нэг бичлэг үзсэн. Тэн дээр болохоор яаж дансаа олон улсын карт байхгүй нэ дансаа идэвхжүүлэх вэ гэсэн байсан. За би тавханд яаж хийснийг зааж өгье. Би өөрөө яг үзээг болохоор сайн мэдэхгүй байна. Гэхдээ хит хоногоос ер нь үзтээм оо гэж бодож байна. За юун түрүүн спорт гэсэн хэсэгтэр зарна. Тэмүүт өөрөө үзүүлж ярих байгаа. За тэгээд гурван сонголт байгаа. Submit, ticket гэсэн хэсэг рүү орно. За тэгэнгүүт ямар одоо зорилгоор submit хийх юм бэ? Ticket явуулах юм бэ гэдэгтэр my account support тэгээд account verification inquiries гэдгийг сонгоно. Тэгээд next хүчиг дуусгах хэрэгтэй байгаа. За тэгвэл дараах бүглөх хүснэгт гараад ирнэ. Энэ дээр өөрийнхөө за би энэ дээр хөтлөө очиж дээ. За ингээд за энэ email гэдэг дээр pizza email-ээ бичнэ. За энэ дээр төрсөн он сар өдрөө бичгээ. За энд доор нь харагдаж байна. Эхлээд сараа очих юм байна. Дараа нь өдрөө. Тэгээд оноо очих нь. За ямар интернет хэрэглэдэг вэ гэж бодлоо. За энэ дээр болохоор өөрийнхөө нэтийг бичиж нэ. За тэгээд subject гэдэг дээр болохоор my account нийтчээд за энэ дээр болохоор би өөрийн дансаа идэвхжүүлмээр байна гэд англиар бичээд бичих хэрэгтэй. За тэгээд add attach file гэдэг дээр болохоор юу хэрэгтэй мэлээ. Нөгөө иргэний үнэмлэхний зураг хэрэгтэй гэдэг мэлээ. Иргэний үнэмлэхнийхаа урт хотлын зургийг аваад энэ хэсэгт файлаар яв файлаа апплод хийгээд тэгээд доорх баталгаажуулах кодыг хийгээд submit хийснээр хэд хоногийн дараа мэйл хаягаар очоо хариу илгээнэ. Тэгээд зөвшөөрсөн байвал аккаунт чинь идэвхтсэн байна гэд хариу ирд юм лээ. Тэр би яг өөрөө хийж үзэх болохоор сайн мэдэхгүй байна л да. Гэхдээ хэд хоног бас хийж үзээ гэж бодож байгаа. За баярлалаа. Нам subscribe хийгээрэй.